За. Би нэг ганцхан зүйл асуух гэсэн. Ер нь зүгээр уул уурхай өнөөдөр уул уурхайн томоохон төслүүд хэдлүүл том ордуудыг ашиглаж эхлэх юм бол Монголын эдийн засаг өөрөө жижигхэн л дээ. Дороо л эдийн засаг нь өсөж ирэх. Одоо жишээлбэл Прого бол гэж яхад нэг 10%тай, Оюутлахо гэж яхад 17%тай энэ төргээл ингээд өсчихсэн юм билээ Монголын эдийн засаг. Тиймэрхүү нүд үүд. Эн дээр бас анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Би зүгээр ганцхан зүйл хэлэх гэсэн юм аа. Уул уурхайн сайд томилогдож байна. Тэгэхээр манай эрдэнчүүдийн олон жил ярьдаг хайлуулах үйлдвэрийн асуудлаар л би нэг зүйл хэлэх гэж байгаа. Сайлуулах үйлдвэрийг үеийн үед ярьж ирсэн. Бүх намын үйлчлэгчдэр, бүх засгийн газрын үйлчлэгчдэр мөрөө хөтөлбөрт н ороод явдаг юм. Байршлууд нь байн байн солигддог. Бор өндөрлөг нь, сай шандлаг нь нэг сайд гарч ирэхээр нэг тийш нь яадаг хам богдлог нь одоо тэгээд би хэлчих эрдэнтеэр нь энэ хайлуулах үйлдвэр боловсруулах үйлдвэр барихыг бол одоо хөрөнгө оруулагч нь алддаг юм бол энийг дэмжиж яваач гэж би засаг дөрөөс нь дэмжлэг үзүүлээ чи гэж хэлчих. Алийн болгон монголчууд одоо баяжмал хэлбрээр, шороо хэлбрээр нь, түүхийн хэлбрээр нь одоо дэсэч бай, төмөрөөч бай, нүрсэж бай ингээд зөөж иж болохгүй хаа. Одоо боловсруулах үйлдвэрүүдэнд барьж иж ажлын байр бий болох хэрэгтэй. Цаашдаа нэмээ үртг үйлдвэрлэх хэрэгтэй. Татвараанд нь авч үлдэх хэрэгтэй, мөнгө төргийн авч үлдэх хэрэгтэй гэж ийм бодолтой байж байгаа. Тийм учраас ердөө хамгийн сүүлд хэлэр энэ өнгөрсөн 16 онд байгуулагдсан Эрдэнэтийн засгийн газрын үед хайлуулах үйлдвэрийг хам богдтгийн гэдэг тийм шийдвэр гаргасан. Ингээд байршлын байн байн солиол явчих. Хаан хийдэг вэ ямар ч хэсэн гэсэн эхлүүлмээр байгаа. Энэ эрдэнэ сайлуулах үйлдвэрийг барьж бог одоо цэвэр зэс Монгол ус гарах талаас Монголоос явж байгаа баяжмалыг бол 3-4 мянган км явж хятадд авчиж хайлуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр ягаад эрдэнэ үйлдвэрийн дэргэд энэ чинь хайлуулад энэ бүх ол 3-4 мянган хүний ажлын байр бий болгоод тэгээд энэ бүх татвар нэмээ үртгийн бүх юм зүнд Монголд аваад үлдэж болдгүй юм бэ? Хятад авчихаар эн чинь бол ашигтай учраас тэнд хайлуулад байгаа байхгүй тэр хоолоо авчихад. Тийм учраас би дахиад хэлэх чинь Эрдэнэ олон жилийн хүсэл мөрөөдөл байгаамаа. Хайлуулах үйлдвэртэй холбоотой. Би ч өөрөө Эрдэнэ төвлөртэй бас ажиллаж байсан хүний хувьд бол энэ одоо хайлуулах үйлдвэрийн тооцоо бүх юм хийж байсан хүний хувьд энэ дээр их анхаарал хандуулаач ээ. Энэ дээр бол бас одоо боловсруулах үйлдвэрүүдийн эхлэлүүдийн тавих асуудлаар алийн болгон одоо хайлуулдаг юу байжмлаа Монгол ингээд түүхэн хэлбэрээр ингээд зөөж явах ёо гэж би энэ талаас нь одоо та бүхний анхаараач гэж хэлчихэж байгаа. Тэгээд ийм учраас Эрдэнтийн хайлуулдаг хүүдүүдээр бас нэг тийм засгийн газрынхын шийдвэрийг гаргаж өгөөд хөрөнгө оруулалт оруулж ирэх тал боломжийг нь гаргаж өгөөч гэж би хэлчихэж байгаа. За баярлалаа. Хамгийн өөрөгш. За дамбууч хэрэгшүүний асуултанд хариулъя. За дөрөв би хэлсэн нөгөө Монгол манай намын мөрийн хөтөлбөр болон засгийн газрын мөрийн хөтөлбөр тул энэ сайлуулах үйлдвэр, нефт боловсруулах үйлдвэр, за ган боловсруулах үйлдвэр, нүүрс гүн боловсруулах үйлдвэр гээд бүгд бол одоо орцсон байгаа. Бид бол энэ одоо үйлдвэрүүдийг барьж байгуулж ийж эдийн засга тэлэх, дотоодын нийт бүтээгдэхүүнээ өсгөх, цаашлаад ихэхэн одоо ажлын байр нэмэгдүүлэх гээд маш олон одоо тийм эрэг одоо талууд авчирнаа. Тэгэхээр зөв сайлуулах үйлдвэрийг бид нэр барьж байгуулах тал дээр одоо бас зүтгэл гаргаж ер нь засгийн газар дээр бас хамтын шийдвэр гарч ингэж явах хаа гэж би бодож байна. За. Болох уу? Тэр нь шүү дээ.